Монгол улсын хувьд бол дөрوн зорилт бол ерөнхийдөө бол нэлээд урагштай. За нэг зорилт бол ухралттай. А тэр нь одоо ядуурлын асуудал дээр бол одоо сухрал. Энэ бол цар тахал ажилгүйдэл за үнийн өсөлт, геополитикийн асуудал хэмтэй холбоотой асуудал байж байна. Ерөнхийдөө дотоодын бүтээгдэхүүн бол өссөн байна. А гэхдээ энэ одоо дотоодын бүтээгдэхүүний өсөлт маань нийт одоо хүн амд жигд тархаж бас хараахан чадахгүй байна. Бид нэр хаан яваа ингээ эргэн харсан чинь зарим улс орнууд ядуурлыг бууруулах зорилгоо хангах нь битгий хэл бүр хоошо ухарсан байгаа байхгүй. Тэгэхээр хаан алдаа байгаа юм. Бид нэр юуг дутуу хийгээд байгаа. Хаан бид нэр илүү цохилдох ёстой, юуг илүү онцлох ёстой гэдэг одоо тогтвортой хөгжлийн бодлогын хэрэгжлийнхаа тодтголыг хийгээд байгаа байхгүй улс орнууд. Манай энэ хилцүүлэгт оролцсон хүмүүсүүд бол хэлж ийн л да. Манлайлал хэрэгтэй. Манлайлал хэрэгтэй. Нэгдсэн одоо улс үндэсний нэгдсэн нэг юм. Ирмэлцлэлтэй хүсэл хэрэгтэй. Бид нар хүсээгүүдээ энэ бодлогоо хэрэгжүүлж чадахгүй байгаад биш үү? Бидний хөрөнгө нөөц хомс байна. Дээр нь бид нар заримдаа өнөхөр арга механизмыг мэдхгүй байна. Дээр нь бид нар зарим бодлогоо хэрэгжүүлэлтэн дээр удаад байна ч гэдэг юм. Тэгэхээр энэ бүх асуудлаа бид нар өнөөдөр гаргаж ирсэн.